Эрхэм Монгол Улсын хурлын дарга, Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэгт заасан засгийн газрын гишүүнийг Улсын хурал ерөнхийлөгч танилцуулснаар ерөнхий сайд томилно. Мөн Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 5-р хэсэгт засгийн газрын гишүүний орон гарсан тохиолдолд ерөнхий сайд түүнийг энэ хуулийн 23-р зүйлийн 1-р хэсгийн 2-р заалтад заасан журмын дагуу 14 хоногийн дотор нөхөн томилно гэж заасныг тус тус үндэслэж Монгол Улсын засгийн газрын гишүүн хөтөлмөр нийгмийн хамгааллын сайтын албан тушаалд Төмөрбаатарын аюул сайхныг томилуулахаар улсын хуралд танилцуулж байна. Төмөрбаатарын аюул сайх нь 1975 онд төрсэн. 1993 онд нийслэлийн 23-р дунд сургуул, 1999 онд Бүгд Найрамдах Түрк улсын Докуу Зяалул их сургууль, 2006 онд Японы Олон улсын их сургууль, Сеулийн үндэсний их сургууль, 2014 онд Хөдөө аж ахуйн их сургуулийн эдийн засаг бизнесийн сургуулийг тус тус төгссөн эдийн засагч мэрэгчлээ. Олон улсын хөгжлийн эдийн засгийн магистр, боловсролын докторийн зэрэгтэй. 2000-аас 2005 онд Аста Пресс хувьсэл компани ерөнхий захирал, 2006-аас 2009 онд төр засгийн үйлчлэгээ аж ахуйн эрхлэг газарт ахлах референт, 2008-аас 2012 онд Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, Монгол Ардын намын хэрэглэх газарт улс төрийн ажилтан, ерөнхий нарийн бичгийн даргын зөвлөх, 2012 онд Чингэлтэй дүүргийн засаг дарга, 2013-аас 15 онд Монгол Ардын намын хяналтын ерхий хорооны дэд дарга, 2015 онд засгийн газрын тохируулагч агентлаг, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга, 2016 оноос Монгол Улсын их хурлын гишүүн, 2019-аас 2020 онд Улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны дарга, 2020 оноос Улсын их хурлын дэд даргаар тус тус ажиллаж байна. Аюул сайхан нь улсад 22 жил ажилласан туршлагатай. Энэхүү туршлагыг харгалзан хөтөлмөр нийгмийн хамгааллын сайтын албан тушаалд Улсын их хурлын дэд дарга Төмөрбаатарын аюул сайхныг тохирно гэж Монгол Улсын ерхий сайдын хувьд үзэж байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За, эрхэм ерхий сайд баярлалаа. Одоо ерхий сайд болон томилогдох засгийн газрын гишүүнээс асуулт асууж зөв хөлөх